Улсын их хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэн хүргэдэг. Улсын их хурл энэ 7 хоногт тайван нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдрийн дугаараар 5 дугаар сарын 15-наас 19-ний өдрүүдэд болсон үйл явдлыг таймлан хүргэе. Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг баталлаа. Харт амьгтай холбоотой гэмт хэргийн талаар улсын их хурлын гишүүний тавьсан асуулгын хариуг сонслоо. Зөрчил шалган шийдвэрлэх тухай болон холбогдох бусад хуулийн төслүүдийг баталлаа. Залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийн төслийг баталлаа. Улсын их хурлын дарга инх болдод даваа гарагт байгаль орчин аялал жуулчлалын сайд оюун хорол ард нийтийн санал асуулгын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөн мэдүүллээ. Улсын их хурлын 2017 оны 13 дугаар тогтоолоор Монгол Улсын ерөнхийлөгчийн 2017 оны ээлжид сонгуулийг 6 дугаар сарын 26-ны өдөр явуулахар тогтоосон бөгөөд тавлсан хугацаа хүртэл 45 орчим хоног үлдсэн. Иймд хуульд заасан санал асуулга явуулах хугацааг өөрчилснөөр үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах ард нийтийн санал асуулгыг ерөнхийлөгчийн 2017 оны ээлжид сонгуультай хамтдах зохион байгуулж улсын төсвөөс шаардлагадах зардлыг бууруулах хэмнэх боломжийг бүрдүүлэх ач холбогдолтой гэж байгаль орчин аялал жуулчлалын сайд оюун хорол хэллээ. Улсын их хурлын дарга инх болдод хавг гарагт засгийн газрын гишүүн эрүүл мэндийн сайд цог цэцэг санхүүжилтийн эрхийн хөтөлбөр сойрхон батлах тухай хуулийн төслийг өргөн мэдүүллээ. Санхүүжилтийн эрхийн хөтөлбөрийн хүрээнд Дэлхийн банкны олон улсын хөгжлийн ассоциацаас Монгол улсад 2015-аас 2017 онуудад хуваарлагдсан 79 сая ам.долларын хөнгөлөлтөө зээлийг олгох юм. Улсын их хурлын дарга инх болдод хавг гарагт эрүүл мэндийн сайд цог цэцэг зээлийн эрхийг хилэлцээр сойрхон батлах тухай хуулийн төсөл өргөн мэдүүллээ. Монгол улсын засгийн газар бүгд найрамдах энэтхэг улсын экспорт импортын банк хоорондын зээлийн хилэлцээрийг улсын их хурлын нэгдсэн чуулганаар сойрхон батлуулах хуулийн төслийн үзэл баримтлалыг боловсруулжээ. Мегмар хавг гарагт улсын их хурлын төрийн байгуулалтын байнгын хороо байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо, нийгмийн бодлого боловсрол соёл шинжлэх ухааны байнгын хороо, хууль зүйн байнгын хороо, эдийн засгийн байнгын хороо болон улсын их хурлын тогтвортой хөгжлийн зорилгын дэд хороо, жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн дэд хороод хуралдаж дараах асуудлыг хэлэлцлээ. Мегмар гарагт улсын их хурлын төрийн байгуулалтын байнгын хороо 3 асуудал хилэлцэж шийдвэрлэв. Байнгын хорооны хуралдаанаар эхлээд улсын их хурлын тамгын газрын 2016 оны үйл ажиллагааны тайлан хилэлцэж, энэ талаарх танилцуулгыг улсын их хурлын тамгын газрын ерхий нарийн бичгийн дарга цоолмон хийсэн юм а. Нийтдээ чуулганы нэгдсэн хуралдааны 70. За байнгын хороодын хуралдаан 251, дэд хороодын хуралдаан 11 удаа зохион байгуулжээ. За үүгээр 2016 онд хэлэлцүүлсэн нийт 1102 хууль 156 ширхэг улсын хурлын тогтоолын төсөл байна. За үүнээс батлагдсан хууль нь 287, улсын хурлын тогтоол бол нийтдээ 125 гэсэн юм тоо мэдээг та бүхэнд танилцуулж байна. Улсын их хурлын тамгын газар нь хуулиар хүлээсэн чигүүргийг хангалттай хэрэгжүүлж байгааг улсын их хурлын гишүүд хэлээд байнгын хорооноос тогтоол гаргаж тамгын газарт зарим чиглэл өгөхөөр тогтлоо. Байнгын хорооны хуралдаанаар дараа нь ард нийтийн санал асуулгын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хилэлцэх хэсэг асуудлыг хэлэлцлээ. Хуулийн төслийн үзэл баримтлалыг чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцүүлэх нь зүйтэй гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулахад байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтээ дэмжсэн юм. Мегмар гарагт улсын их хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо хуралдлаа. Хуралдаанаар байгаль орчны төлөв байдлыг 2015-аас 2016 оны тайлан сонслоо. Байгаль орчин аялал жуулчлалын сайд оюун хорол энэхүү тайланд тулсан зарим тоо баримтыг онцлон ярьсан юм. Түүнчлэн хот суурин газрын хог хаягдлын хэмжээ 2015 онд улсын хэмжээнд зөвшөөрөгдсөн 371 төлөрсөн цэгт 2.3 сая тонн хог хаягдал тээвэрлэн хайсан байна. Нийт хог хаягдлын 90.9% нь ахуйн, 9.1% нь үйлдвэрийн хог хаягдал эзэлсэн байна. Дахин боловсруулах боломжтой хог хаягдлыг дөнгөж 0.31%-ийг дахин боловсруулжээ. Хилэлцэж буй асуудалтай холбогдуулан улсын их хурлын гишүүд асуулт асууж тодруулга авлаа. Байгаль орчны яамны бас нэг гол анхаарах асуудал бол усны менежментийн асуудал та. Төвшөнд энэ асуудлуудаас зөв ойлгох чиглэлээр ямар хөө ажлууд явагдаж байна гэж. Монгол улсад усны нөөц бол хомсдолтой. Гадаргын усны нөөцөө бол бид нар ашиглаж чаддгүй, ихэнхвчлэн гүний усаа ашиглаж байгаа. Гишүүд өгөөлж санал хэлсний дараа байнгын хорооны дарга гарамжав байгаль орчны төлөв байдлын тайлан хилэлцэнтэй холбогдуулан засгийн газарт чиглэл өгөх тухай тогтоолын төслийг танилцууллаа. Ингээд тогтоолын төсөл олонхын саналаар дэмжигдсэн юм.
5 гарагт улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёл шинжлэх ухааны байнгын хороо залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эзэн хэлэлцүүлгийг хийлээ. Ийхүү хэлэлцээд чуулганы нэгдсэн хуралдаанд байнгын хорооны санал дүгнэлтэд танилцуулахаар тогтсон юм. 5 гарагт хууль зүйн байнгын хороо хуралдаж 4 асуудал хэлэлцлээ. Хуралдааны эхэнд эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслийн эзэн хэлэлцүүлгийг хийснээр шинжилсэн найруулгын төслийг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд хэлэлцүүлэн батлуулах саналыг хуралдаанд оролцсон гишүүд 100% дэмжлээ. Мөн уг хуулийг дагсан холбогдох бусад хуулийн төслүүдийг хэлэлцэн батлуулах саналыг хуралдаанд оролцсон гишүүд дэмжих нь зүйтэй гэж үзлээ. Үргэлжлүүлэн эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хууль баталсантай холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Хэлэлцэж байгаа хууль тогтоолын төслүүдийг анхны хэлэлцүүлгээр батлах гормын саналыг улсын хурлын гишүүн дэлгэр сайхан оруулахад хуралдаанд оролцсон гишүүд дэмжлээ. Дараа нь засгийн газраас өргөн мэдүүлсэн зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эзэн хэлэлцүүлгийг хийж зарчмын зөрүүтэй саналын томьёолол бүрээр санал хураалт явууллаа. Хуралдааны төгсгөлд иргэний хэрэг шүүгээд хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийг дагаж өмөрдөх журмын тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Дээрх хуулийн төслүүдийг хуралдаанд оролцсон гишүүдийн олонхон дэмжснээр анхны хэлэлцүүлгээр нь батлах гормын саналыг хуралдаанд оролцсон гишүүд 100% дэмжлээ. 5 гарагт эдийн засгийн байнгын хороо хуралдаж 4 асуудал хэлэлцлээ. Эхлээд Монгол улсын эдийн засаг нийгмийг 2018 онд хөгжүүлэх үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсгийг хэлэлцлээ. Энэ олон арга хэмжээнүүдийн дийлэнх нь буюу макро түвшний арга хэмжээнүүд дандаа нөгөө санхүүгийн валютын сантай байгуулах санхүүгийн өргөдгсөн хөтөлбөртэй холбоотой байна. Тэгэхээр бид нэр валютын сантай санхүүгийн өргөдгсөн хөтөлбөрөө байгуулж хэрэгжүүлж эхлэегүй байхад тэрний хүрээнд хийх ажлуудаа үндсэн чиглэлдээ тусгаад одоо төрүүлээд урьдчилаад хэлцээд явах нь хэр зохимжтой юм бэ? Хуулиараа 5 сарын 1-ний дотор төвшин хүрээний мэдээлэл үндсэн чиглэлийг засгийн газар улсын хурлд өргөн барьсан байх. Учир нь улсын хурл 6 дугаар сарын 1-ний дотор энэ хоёр бичиг баримтыг баталсан байх учиртай байна. Тэгэхээр энэ 5 сарын 24-нд Монгол Улсын засгийн газрын өргөдгсөн хөгжлийн хөтөлбөр улсын валютын сангийн захирлуудын зөвлөлөөр орно. Одоо энэ 2018 оны үндсэн чиглэлийг ер нь үндэсний аудитын газар аудит хийлгэсэн үү? 2018 оны эдийн засгийн нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэлд үйл ажиллагаанд аудит бол хийгдээгүй, өмнө ч хийгдэж байгаагүй ингэж явж ирсэн байлээ. Ийхүү гишүүд асуулт асууж ажлын хэсгээс хариулт аван Монгол Улсын эдийн засаг нийгмийг 2017-нд хөгжүүлэх үндсэн чиглэлийн төсөлтэй холбогдуулан санал хэлсний дараа санал хураалт явуулж улсын хурлын тогтоолын төслийн үзэл баримтлалыг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэх зүйтэй хэмээн үзлээ. Үргэлжлүүлэн Монгол Улсын статистикийн салбарыг 2016-аас 2020 онд хөгжүүлэх дунд хугацааны хөтөлбөр батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Танилцуулгатай холбогдуулан улсын хурлын гишүүд ажлын хэсгээс асуулт асууж зарим зүйлийг тодруулсны эцэст ажлын хэсгээс бэлтгэсэн зарчмын зөрүүтэй 14 саналын томьёоллоор санал хураалт явуулан шийдвэрлэлээ. Нийтдээ 4 жилийн хугацаанд 40 гаруй тэрбум төгрөгийн үр дүнгээр хэрэгжих хөтөлбөрийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэхээр шийдвэрлэлээ. Дараа нь усан замын тээврийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийсэн юм а. Ажлын хэсгээс бэлтгэсэн зарчмын зөрүүтэй 25 саналын томьёолоор санал хураалт явуулсны эцэст усан замын тээврийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийсэн талаар байнгын хорооны санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулахаар боллоо. Байнгын хорооны хуралдааны төгсгөлд Эрдэнэс Монгол хариуцлагатай хувьцаат компани, түүний нэгдлийн компаниудын үйл ажиллагааны талаарх тус компанийн гүйцэтгэх захирал Төмөн цогтын танилцуулгыг сонслоо. Өнгөрсөн жил бол Эрдэнэс тавталгаа 7.4 сая тонн нүүрс олборлож экспортлсон байгаа. Энэ жил бол бид Эрдэнэс тавталгаа бол нэг 13 сая тонн орчим нүүрс экспортлохоор төлөвлөж байна. Орлогын хувьд бол одоо өнгөрсөн жил бол бас нүүрсний үн доогуур байсан. Өнгөрсөн жилийн 16 оны ер нь 9-10 сараас л үн өссөн шүү дээ. Тэгээд ер нь бол өнгөрсөн жил бол нэг 467 тэрбум төгрөгийн орлоготой ажилласан. Энэ жил бол одоо бас нүүрсний үн нэмэгдсэн, зүүн шалткогийн үр барагдсан. За мөн одоо баруун цанхын үйл ажиллагаа явж эхэлсэнтэй холбогдуулаад бол нэг 1 их 80 238 тэрбум төгрөгийн орлого олохоор төлөвлөж байна. Тус нэгдлийн охин компани болох Багнуур хариуцлагатай хувьцаат компани үйл ажиллагааны тухай танилцуулгыг сонслоо.
Түүнчлэн Шивэова мон атом компаниудын үйл ажиллагаа нөхцөл байдал шийдвэрлэх шаардлагатай асуудлуудын талаар дэлгэрэнгүй танилцуулга сонссон юм. 5 гарагт хуралдсан Улсын их хурлын тогтвортой хөгжлийн зорилгын эдит хорооны хуралдаанаар Монгол Улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 хэрэгжилт биелэлд болон цаашид авах арга хэмжээний талаар хэлэлцлээ. Чиг үүргээрээ ажил нь манад ирсэн мөртлөө хуулийн дотроо сангийн яамны чиг үүрэг дотор явж байгаа юм давхарцсан чиг үүргүүд бол яваад байгаа учраас энийг бас хуулийн өөрчлөлтөд оруулж иж зэгцлэхгүй бол болохгүй гэсэн ийм шаардлагууд бол гарч байгаа. Дараа нь Монгол Улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030-ын биелэл дүгнэлт цаашид авах арга хэмжээний талаарх мэдээллийг үндэсний тооц шинжилгээ судалгааны газрын дарга дэмбэрэл хийсэн юм а. Хэлэлцэж буй асуудалтай холбогдуулан Улсын их хурлын гишүүд асуулт асууж тайлбар авсны дараа санал хэлсэн юм. Нэг талаас сангийн яам уг нь бол нөгөө орлого зарлах хариуцлагын нэг л сангийн ажлыг хийх ёстой байтал төлөвлөлтийн ажлыг давхар хийгээд байгаа юм шиг гээд ингээд зохицуул тодорхойгүй байгаад байгаа учраас манай Чинзэр гишүүнээр ахлуулсан энэ тогтвортой хөгжлийн дид хороо маань дарга та энэ дээр бас нэг тодорхой болохгүй бол одоо цаашдаа ингэж яваад байл ер нь үндэсний хөгжлийн газар гэж байх ёстой юм уугүй юу гэдэг асуудал шиг баг яригдах хүрчээд байна шүү дээ. Бүр тодорхой санал хэлээ. Байнгын хорооны хуралдаанд оруулах шаардлагатай бол их хурлын чуулганы хуралдаанаар оруулж ийн статусын асуудал, үндсэн чигүүргийн асуудлыг нэргэж харах шаардлагатай юм байна. 20 он хүртэл Монгол улс ингэж хөгжнөө. 30 он гэхэд ийм болно гэдэг тэр юмыг та нар хинч сонсоход итгэл өмшөлтэй байхаар гаргаад ирэхийн төлөө ажиллаач. Ийхүү үндэсний хөгжлийн газар үндэсний статистикийн хороо болон Улсын их хурлын гишүүдээс гарсан саналыг тусгаж холбогдох байнгын хороодод танилцуулахаар боллоо. Мягмар гарагт Улсын их хурлын жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн эдит хороо хуралдаж 4 асуудал хэлэлцлээ. Нэгдүгээрт нь жижиг дунд үйлдвэрлэлийн салбарын орчин сайжруулах чиглэлээр жижиг дунд үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийг гайлын албан татвараас чөлөөлсөн энэ хуулийг санаачилж манай дэд хорооноос санаачилж батлуулсан. Нөөтийн татварыг засгийн газраар чөлөөлүүлэх ёстой. Үргэлжлүүлэн хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын мэдээллийг сонссон юм. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд хууль эрх зүйн орчныг сайжруулах, санхүүгийн урт хэмжээг нэмэгдүүлэх, инновац технологи шинжилтийг дэмжих, судалгаа хөгжлийг дэмжих ажлуудыг хийж хэрэгжүүлснээр жижиг дунд үйлдвэрлэлийн эдийн засгт үзүүлэх дэмжлэгийг нэмэгдүүлнэ гэж үзэж байна. Мөн өдрийн хуралдаанаар жижиг дунд үйлдвэрлэлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон худалдааны тухай хуулийн төсөл боловсруулах ажлын явц байдлын талаарх мэдээлэлтэй танилцсан юм а. Жижиг дунд үйлдвэрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулахдаа нэн тэргуунд жижиг дунд үйлдвэрлэлийг бичил жижиг дунд том хэмээн ангилах, эдгээрээс бичил жижиг дунд үйлдвэрлэлийн харилцааг зохицуулахаар төсөл тусах саналтай байгаа хэмээн тус дэд хорооны дарга Ганбаатар танилцууллаа. Ийхүү дэд хорооны хуралдаанд оролцсон Улсын их хурлын гишүүд болон хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд мэргэжилтнүүд жижиг дунд үйлдвэрийг зохицуулах эрх зүйн орчны талаар болон худалдааны тухай хуулийн төслийн талаар харилцан ярилцаж санал солилцсон юм а. Пүрэв Баасан гарагт Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаан боллоо. Пүрэв гарагийн Улсын их хурлын чуулганы үдээс өмнөх хуралдаанаар эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Энэ хуулийг яагаад заавал хүн хэлцэх хугацааг оруулж ирсэн бэ? Энийг надад бас тодорхой тайлбарлаж өгөөч. Хүн хэлцэх хугацаа гэдэг би юу гэж ойлгоод байгааг бол хөнгөн хүндөвтөр хүнд онц хүнд гэдэг ингээд насаараа одоо мөрдөгдөж явна гэж юу байдгийг. Шалгад тогтоогоод нотлоод үнээр нотлогдохгүй бол хэрэгсгүй болгох ёстой шүү дээ. Эрүүгийн хуулийн тусгай ангид 20 гаруйн дээд хэмжээг 1 жил түүнээс бага хугацаагаар тогтоосон бол хэрэг үйлчлснээс хойш хүн хэлцэх хугацаа 1 жил байна. Энэ хуулийн тусгай ангид 20 гаруйн дээд хэмжээг 1 жилээс дээш дээд хэмжээг 8 жил хүртэл хугацаагаар тогтоосон хэрэг үйлчлснээс хойш 5 жил өнгөрсөн бол гэсэн хүн хэлцэх хугацаа ингээд зүйл заалт бүрээр нь оруулсан байгаа. Энэ хууль чинь таны яриад байгаа тэр эрүүгийн хуулийн бүх юм байхгүй болгочихж байна. Өөрөөр хэлэх юм бол гэмт хэргийн хууль хэлцэх хугацаа анхан шатны шүүхээр орсноор дуусгар болно гэж байгаа байхгүй. Тэгэхээр чинь гарснаасаа шүүх хүртэлх бүх хугацаанд бол тэр хууль хэлцэх хугацаа чи явна гэд хүчингүй болчихж байгаа байхгүй юу? Яагаад ингэж орж байгаа вэ гэхээр хүн хэлцэх хугацаа бүх төрлийн хэрэг дээр тодорхой хугацаанд зогсох, тасрах гэсэн юм ойлголтууд байдаг. Хэрв энэ өөрчлөлт орохгүй бол хүнийг 20-30 жил насаар нь шалгах юм эрх зүйн нөхцөл байдлыг дордуулсан одоо ийм зохицуулт орж ирэх гээд байгаа учраас хүн хэлцэх хугацаан дээр бид нар бас оруулж ирж. Зарчмын зөрүүтэй саналын томьёолуудаар санал хураалт явуулснаар хуулийн төслүүдийг хуралдаанд оролцсон гишүүдийн одоохын саналаар баталлаа. Мөн хуралдаанаар эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хууль баталсантай холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай Улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. 19-ийн 1 буюу эх орноосоо урвахыг чинь 3 хуваацсан гэж тайлбарлаж болохгүй.
Ихэнх чи эх орноосоо урах гэдэг нь 19-ийн 1 гэдэг зүйл ангиар. 19-ийн 4 гэдэг нь гадаадын тагнуулын алба байгууллагатай иргэнтэй хууль бусаар хамтран ажиллах гэдэг шал өөр зүйлийг болцоод байна гэдэг асуудлаар л хүмүүс яриад байгаа шиг байна. Тэгэхээр энийг ингэж эргүүлж оруулж ирж болохгүй юу? Засгийн газраас өргөн мэдүүлэхдээ 19 дугаар зүйлийг хөндөж оруулж ирээг учраас ажлын хэсэг хөндөөгүй энэ зүйл заалтыг хөндөх тийм дэгийн тухай хууль байхгүй. Энэ 2015 онд батлагдсан эрүүгийн хуультай холбогдуулан ял оногдуулах жишг аргачлал батлан хэрэгжүүлээ гэсэн. Энэ ял оногдуулах жишг аргачлал батлах гэж энэ одоо юу яриад байгаа юм бол? Энэ шинэ эрүүгийн хууль батлагдсанаар 2002 оны эрүүгийн хуулиас ял шийтгэлийн бодлогын хувьд харьцангуй зөөлрч байгаа. Хоёр гэвэл сонгох санкц тодорхой төрлийн гэмтрэг дээр олон төрлийн сонгох санкцаас сонгож ял оногдуулахар болж байгаа. Хорих ялын болон зорчих эрхийг хязгаарлах ялын дээд доод интервал нэлээд ийм холдсон. Эрүүгийн хуулийн 1-ийн 10 дугаар зүйлийн 2 дахь хэсгийг гэмт хэргийн хөөн хилэлцэх хугацаа гэмт хэрэг үйлцэн өдрөөс эхлэн анхан шатны шүүхийн шийдвэр хүчин төгөлдөр болох хүртэл тоолно. Яллагдагч шүүдэгч оргон зайлсан бол хөөн хилэлцэх хугацаа тоолохыг оргон зайлсан өдрөөс зогсоож уг этгээд баригдсан эсвэл хэрэгээ өөрөө илчилж ирсэн өдрөөс хөөн хилэлцэх хугацааг сэргээн тоолно хэмээн өөрчлөлт найруулахаар хуулийн төсөлд тусгажээ. Харин тогтоолын төсөлд эрүүгийн хууль, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль, зөрчлийн тухай хууль, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийг баталсантай холбогдуулан шүүх прокурор болон холбогдох бусад байгууллагын албан хаагч, ажилтан, иргэн, хуулийн этгээдэд хуулиудыг сурталчлан таниулах, сургалт зохион байгуулах, арга хэмжээг зохион байгуулах, хууль хоорондын давхардал, зөрчлийг арилгах үүднээс холбогдох хуулийн төслийг хууль тогтоомжийн тухай хуульд заасан журмын дагуу боловсруулж, улсын хурлд өргөн мэдүүлэхийг засгийн газарт даалгахаар тусгасан байна. Дээр хууль тогтоолын төслийг хурлаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар эцэслэн баталлаа. Пүрэв гарагийн үдээс хойш нэгдсэн хурлаанаар зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Холбогдох материалын хамт эрүүгийн хэргийн шүүхэд даруй хөргүүлнэ гэж байгаа. За би энэ даруй гэдэг үгэн дээр нь бол хугацаа байхгүй даруй гэж ямар хугацааг ойлгох юм бэ гэдэг нэг асуулт байгаа. Даруй гэдэг хугацаа бол эрх хязгаарлагтай холбоогүй учраас боломжт тэр хуулийн боломжт хугацаанд нь хөргүүлэх гэдэг утгаар ойлгогдно. Дараа нь зарчмын зөрүүтэй саналын томьёолол тус бүрээр санал хураалт явуулж төслийн 7-гийн 3 дугаар зүйлийн 5 дахь хэсгийг албатан эмчилгээнд хамруулах хүнийг донтон сэтгцийн эмгэгтэй хэсгийг эмнэлгийн дүгнэлтэд тогтоосон байна. Төслийн 7-гийн 5 дугаар зүйлийн 9 дахь хэсгийг шүүх энэ зүйлийн 8 дахь хэсэг заасан хүсэлтийг ажлын 2 өдөрт багтаан шийдвэрлэх бөгөөд хүсэлтийг хангах үндслэлтэй гэж үзвэл албатан гүйцэтгүүлэхээр гүйцэтгэх хуудас бичнэ гэж тус өөрчлөлт найруулахар боллоо. Ингээд зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн төслийг чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 66.7% саналаар уг хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн холбогдох 23 хуульд өөрчлөлт, нэмэлт өөрчлөлт оруулах төслүүдийг эцэслэн баталлаа. Дараа нь иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийж, улсын хурлын гишүүдийн олонхын саналаар эцэслэн баталлаа. За энэ батлагдсан хуулиуд дагаж мөрдөж гарсан шийдвэрүүдийг хэрэгжүүлэх талаар бол хууль хяналтын байгууллагууд нэлээд их ажил зохион байгуулж ээж 7 сарын 1-ээс хууль хэрэгжих бэлтгэл хангагдах ёстой. Энэ дээр засгийн газар, хууль зүйн яам, бусад одоо хуулийн байгууллагууд ажлаа сайн зохион байгуулж хамтарч ажиллаарай. Энийг бас их хурл зориуд анхааруулж байна шүү. Чуулганы нэгдсэн хуралдаанаар үргэлжлүүлэн залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Залуучдын хөгжлийг дэмжих тухай хууль нь 2018 оны 1-р сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхлэхээр хуулийн төсөл тусгагдсан байгаа тул засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцүүлгээс шалтгааллахгүйгээр энэхүү хуулийн төслийг батлах боломжтой гэж үзэж байна. Энэ хууль бол батлагдсанаар Монголын залуучууд маань бол түүхэнд одоо анх удаага эрхшгээ бол хамгаалуулах, нийгэмд эзлэх байр суурь оролцоогоо бол дээшлүүлэх. За дээрэс нь бол залуучуудад тулгамж байгаа асуудлыг урт хугацаанд зохицоор шийдэх бодлогын шийдэл бол орж ирж байгаа гэдгийг бас дуулахад бол бас баяртай байгаа. Хов хүний хөгжлийг дэмжин, боловсрол соёл урлаг спорт шинжилгээ ухааны дэмжин, эрүүл мэндийн дэмжин, хөдөлмөр эрхлэлтийн дэмжин, аюулгүй амьдрах, хөгжих орчныг дэмжин гэсэн ийм чиглэл бүхий ийм багц хууль гарч байна. Хамгийн гол нь хөдөлмөр эрхлэх юм боломж олцоог олгож байгаа нь бол бас их сайшаалтай. Зөвхөн төрийн байгууллага гэлтгүүгээр бас хувийн хөвшилт
одоо сайн дураараа ажиллах, цагаар ажиллах ийм боломж бололцоог нээж өгч байгаа. Тэгээд тэр нь өөрөө бас эдийн засгийн зохицуулалтаар зохицуулагдж гин гэдэг чинь бол бас их сайн шалтгаан. Ингээд чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 76.1% саналаар залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийн төсөл батлагдлаа. Мөн уг хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн холбогдох бусад хуулийн төслүүдийг эзэслэн баталсан юм. Дараа нь үндэсний төлбөрийн системийн тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийж хуралдаанд оролцсон гишүүдийн одоогийн саналаар баталлаа. Мөн үндэсний төлбөрийн системийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Хуулийн төслийг анхны хэлэлцүүлгээр нь батлуулах, байнгын хорооны гормын саналаар санал хураалгахад нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж үндэсний төлбөрийн системийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төсөл батлагдлаа. Чуулганы нэгдсэн хуралдаанаар үргэлжлүүлэн Монгол Улсын статистикийн салбарыг 2016-аас 2020 онд хөгжүүлэх дунд хугацааны хөтөлбөр батлах тухай Улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хорон шилжүүллээ. Дараа нь усан замын тээврийн тухай хуулийн шинжилсэн арилгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Байнгын хорооны хэлэлцүүлгийн явцад Улсын их хурлын гишүүн Инх Хамгалан, Бат Эрдэнэ, Болд, Чин Зориг нараас усан замын тээврийн салбарт ховын эвслийн хөрөнгө оруулалтыг дэмжих, усан замын тээврийн үйлчилгээнд хяналт тавих, зохицуулах талаарх, орон нутгийн эрх мэдлийг өргөжүүлэх, усан замын тээврийн хэрэгслийг ашиглах, бүртгүүлэх талаарх тусгай зөвшөөрөлтөй холбоотой дүрм журам гаргаж тэдгээрийг дахин өөрчлөх зэргээр иргэдэд хүндрэлж хэрэгдэл учруулдаг явдал гаргуулахгүй тулд энэ талаарх нөхцөл шаардлага зохицуултыг иргэд хувийн хэмжээд ойлгомжтой хүндрэлгүй байхаар төсөл тодорхой тусгах. Байнгын хорооны ажлын хэсгээс гаргасан зарчмын зөрүүтэй болон найруулгын шинжтэй саналын томьёолуудаар нэг бүрчлэн санал хураалгахад нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжлээ. Ийхүү хуулийн төслүүдийг эзэн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хорон шилжүүлснээр пүрэв гарагийн нэгдсэн хуралдаан өндөрлөлөө. Баасан гарагийн үдээс өмнөх нэгдсэн хуралдаанаар эхлээд ард нийтийн санал асуулгын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсэг асуудлыг хэлэлцлээ. Ард нийтийн санал асуулгын тухай хуулийн 7-гийн 7 дахь хэсгийн санал асуулгыг сонгуулийн санал авах өдрөөс 65-аас доошгүй хоногийн өмнө товлон зарлана гэснийг 21-ээс доошгүй хоногийн өмнө товлон зарлана гэж өөрчлөхөөр уг хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулан улсын их хурлд өргөн мэдүүлсэн билээ. Төсөл санаачлагчийн илтгэл болон байнгын хорооны санал дүнэлттэй холбогдуулан гишүүд асуулт асууж хариулт авсан юм. Яг ерөнхийлөгчийн сонгуулийн хугацаанд энэ одоо ард иргэдтэй танилцуулаад энэ ерөн ажлыг амжуулах тийм боломж байна уу? 25 хоногийн хугацаанд бол ард түмэндээ үндсэн хуулийнхаа өөрчлөлтийн төслийг одоо хүргүүлж, тайлбарлаж, таних, сурталчилж, ярьж одоо ингээд тайлбарлах ийм 25 хоногийн хугацаа бас байна гэж ингэж харсан юм. Ингээд ард нийтийн санал асуулгын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлэлцсэн зүйтэй гэсэн саналын томьёолоор санал хураахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжлээ. Иймд уг хуулийн төслийг анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хариалах байнгын хороонд нь шилжүүллээ. Үргэлжлүүлэн Улсын их хурлын гишүүн Бас хөхөөс өргөн мэдүүлсэн Эрдэнэт үйлдвэрийн хаалт хотын хөгжлийн сан байгуулах талаар засгийн газар чиглэл өгөх тухай Улсын их хурлын тогтоолын төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсгийг хэлэлцлээ. Уг үйлдвэрийн үйл ажиллагаа олборлт зогсох үед үүнийг дагсан байгаль орчин нөхөн сэргээлтийн асуудлаас гадна уг үйлдвэрийг дагсан хотын хүн амын нийгэм эдийн засгийн олон асуудлыг хэрхэн зохицуулж шийдвэрлэх асуудал эрх зүйн зохицуулалтгүй төр засгийн анхаарлын гадна яг одоо байсаар байна. Төсөл санаачлагчийн илтгэл болон байнгын хорооны санал дүгнэлттэй холбогдуулан гишүүдэд байр сууриа илэрхийллээ. Эрдэнэт үйлдвэр 60 жилийн нөөцтэй хаах асуудал өнөөдөртөө яригдах асуудал байхгүй. Тэгэхдээ ер нь бол Эрдэнэт үйлдвэрийн байгаль орчныг сэргээх, цагаан тоосны асуудал гэдэг олон асуудлууд байдаг учраас энд нь бол бас дэмжлэг өгөөл үйлдвэрлэж явах хэрэгтэй юм болов уу гэж бодож байгаа юм. Хуулиндаа энийг цогцоор өргөн үрэгтэй авч үзэх нь зүйтэй гэж бодож байна. Тийм учраас одоо өнөөдөр хэлэлцэх шаардлагагүй. Энэ санаачилсан энэ төслийн асуудлыг ер нь хойшлуулж өөр байдлаар хэлэлцсэн дээр хаа гэсэн саналтай байна баярлалаа. Ийхүү Эрдэнэт үйлдвэрийн хаалт хотын хөгжлийн сан байгуулах талаар засгийн газарт чиглэл өгөх тухай Улсын их хурлын тогтоолын төслийг хэлэлцэх хэсгийг хуралдаанд оролцсон гишүүдийн 67.4% дэмжсэнгүй. Үүгээр чуулганы үдээс өмнөх хуралдаан төр завсарлаа. Үдээс хойших нэгдсэн хуралдаанаар Харт амих мансууруулах бодистой холбоотой гэмт хэргийн тог бууруулах чиглэлээр засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар Монгол Улсын ерхий сайдад хандан Улсын их хурлын гишүүн Бас хөхөөс тавьсан асуулгын хариуг сонслоо.
Харт амх мансууруулах бодистой холбоотой гэмт хэргийн тоог бууруулах чиглэлээр засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар танилцуулсан мэдээлэлтэй холбогдуулан гишүүд асуулт асууж салбарын сайд болон ажлын хэсгээс хариулт авсан юм а. Улсын хурлын гишүүдийн хүсэлтээр харт амх мансууруулах болон сэтгцэд нөлөөлөх бодистой холбоотой гэмт хэрэгтэй холбоотой эрх зүйн зохицуулалт тэр дундаа 2017 оны 7 дугаар сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхлэх эрүүгийн болон зөрчлийн тухай хуульд тусгагдсан шин зохицуулалтуудын талаар дэлгэрэнгүй мэдээллийг холбогдох албаны хүмүүс өгснөөр чуулганы нэгдсэн хуралдаан өндөрлөлөө. Улсын хурал болон Улсын хурлын тамийн газрын албан ёсны мэдээллийг олон улсын парламентын холбоонд бүртгэлтэй Улсын хурлын албан ёсны цахим хуудас болох парламент цэгийн мань хаягаас авахаас гадна парламент цэгийн мань Facebook хуудас, Улсын хурал нэртэй Instagram, Twitter, YouTube хаягуудаар хүлээн авч үзэх боломжтой. Улсын хурлын тамийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэн хүргэдэг Улсын хурал энэ 7 хоногт 50 нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үгээр өндөрлөж байна. Анхаарал хандуулан үзсэн үзэгч танд баярлалаа.